Сайн мэдэх санаудагчдээ өв соёл нэвтрүүлэг маань ихэд бэлэн боллоо. Монгол богдхан хэмээн нэрлэгдэж ирсэн амьд бурхан үе үлрэн 8 хүн амьдарч байсан билээ. Энэ удаагийн дугаараар би та бүхэндээ богдхааны ордон музейн талаар бэлтгэсэн байгаа. Тус музейн хамгийн сүүлчийн богд хэмээн нэрлэгдэх 8 дахь богдын амьдарч байсан өвлийн ордон буюу сүм хийдүүд юм. Ингээд нэвтрүүлгээ хүлээн авч үзцгээе. Мянга 1639-с 1924 он хүртэл 285 жилийн хооронд Монголд Богд хаан гэж нэрлэгдэх амьд бурхан үе үлрэн 8 хүн амьдарч байсан. Энэ музей бол хамгийн сүүлчийн богд болох 8 дугаар богдын өвлийн ордон болон сүм хийд юм. Хийд 1893-аас 1903 оны хооронд баригдсан 7 ордноос бүрдэнэ. 1911 оны 12 дугаар сарын 29-нд 8 дугаар богд Гэгээн Жавзандан бүгдийг Монгол улсын шашин төрийг хослон баригч хэмжээгүй эрхт эзэн хаан дөргөмжилж ёсонд үүджээ. За манай Богдхааны ордон музей бол манай Улаанбаатар хотын хамгийн одоо их үеийн дээр үеийн барилгуудын нэг гэж хэлж болох юм уран барилгын гайхамшигт дурсгал байгаа л да. Ер нь манай Богдхааны ордон музей бол зуны ордон, өвлийн ордон, асарт гурван хаалга, амгалын инхи хаалга, ямпа хаалга гэсэн юм таван хэсгээс бүрддэг. Үндсэндээ бол 1893-аас 1919 он хүртэл 26 жил баригдсан ийм одоо уран барилга байгаа юм. Анхандаа бол бурхны шишний сүм хийдийн зориултаа баригдаад сүүлд нь бол одоо хааны ордон болгож өөрчилсөн ийм орд өргөө байгаа юм аа. За энэ бол одоо дунд гол одоо та бүхний мэдж байгаа нэг 51 гүрэн доогоор үүсдэг дунд гол энэ туул гол хоёрын сав газрыг бол өндгөн сүргийн нутаг буюу зөвхөн одоо хааны одоо энэ амьдрдаг газар ханаас өөр хүн амьдрдаггүй ийм одоо ариун дагшин газар байл л да. Богд хааны ногоо ордны барилгууд нь хятад хэлбэр маягтай бөгөөд барилгын үндсэн хийцэн мод чулуу тоосго бөгөөд дээврийг хөх хвар болон төмрөөр хийсэн байна. Ногоо ордны гол хаалга сүм дугнуудын гадна дотор талд буддын шашны зан үйл, үлгэр домгийн үйл явдлыг дүрстэн үндэсний хээ угалс, сэлбэр, баримлаар баяжуулан уран сэтгэмжтэйгээр уралжээ. За тэгэд энэ газрыг бол энэ ногоо ордныг барих болсон шалтгаан бол 1892 онд төрийн шар ордон шатсан. Үүний дараа бол одоо сүүлийн үед одоо маш их судлагдж байгаа энэ цайны зам буюу Хятадаас цай худалдаж аваад одоо Орос руу тээвэрлэдэг байсан Монголын хэсэг одоо энэ цайны жинчид бол богдод бол нэг орд өргөө барьж бэлтгийгээд үндсэндээ бол тэр цай авдаг хөх хотын урчуудаар бол энэ зуны ордныг авиач чөгдөг одоо оршууд буюу бурайдуудаар бол энэ өвлийн одоо ордныг хоёр дахь ордныг бол анх бариулсан байна. За ингээд бол үндсэндээ манай Монголын төрийн түүх, төрийн тусгаар тогтнолын түүхтэй салшгүй нэг талбартай юм ордын юм л да. Ягаад гэвэл өнөөдөр бид нар Монголын төрийн түүхийн тухай давад үзвэл Монголын анхны парламентын танхим энэ ногоон ордонд байна. За мөн Богд хаан бол их тагн хоёр сүүлийн амьдралынхаа сүүлийн 20 гаруй жилийг бол энэ яг одоо доктортой амьдарч өнгөрөөсөн. Богд хааны өвлийн ордон. Богд хааны өвлийн ордон нь хоёр давхар барилга өгөөд 1903 онд Оросын архитекторчийн зураг төслийн дагуу баригдсан юм. Барилгын дээд давхарт Богд хаанд бараалахаар ирсэн зочдыг хүлээн авах хүлээлгийн танхим болон Богд хааны уулзалтын танхим, хаан хатан хоёрын төр амралтын танхимуд бий. 1973-1981 онд өвлийн ордны хан Шалыг Сэргэн засварлаж, хазаалтыг тэгшилсэн бөгөөд 1988 онд Амдим хаалга Түгэний мод, 1996 онд Асар хаалга зэргийг засварласан юм. За энэ зуны ордны тухайд бол анхан барихтаа бол яаж ирсэн бэхээр
зун болгон бол энэ бурхны шашны лам уурах хүмүүс бол яр хайлан гэж хэлдэг. Энэ бол одоо зун болгон 45 хоног хөл хорж суугаад одоо бясалгал хийдэг ийм зориултаа барьсан ордон л доо. Тэгээд хамгийн анхндаа бол 1893 онд энэ ардлын лаврын сумыг анх барьсан шиг байгаа. Ингээ сүлд нь урагш нь өргөтгөхөд энэ эрдэм итгэмжит сүм буюу одоо бол энэ найдын сүм гэж хэлдэг. Энэ сумыг бол 1897 оны орчим барьсан. За ингээд Махаранзын сүмийг бол 1903 онд бариад ингээд урагш хойноос нь урагш нь ингэж одоо гүцэж барьсан маягтай ингэж барьсан. Ийм одоо уран барилга байна. Монгол төр шашны хослон баригч 83 бүгд зузан дамбын Дэжин Галбын Хэрмэндэх Шар ордон шатсан тул туулганы хөвөнд Ногоо ордны уран барилгын цогцлбор Шар Пилжилэн буюу Бэлгийн хөгжүүлэн бадруулагч сүмийг 1893 оноос эхлэн барьж 1906 онд дуусгажээ. Энэ хугацаанд тус ордны Махранзын сүм, Эрдэм итгэмжит сүм, Лаврины сүмүүдийг барьсан байна. Богд хааны Ногоо ордон 1926 оноос эхлэн музей болгожээ. Ер нь бол 1924 оны 5 сарын 25-нд Богдханы таал усны дараа бол тухайн үед Коминтернэс Монголд ажиллаж исэн Израиль Михайлович Тубянский гэдэг хүн бол энэ ордыг бол музей болгон хувиргаж ингээд тухайн үед болоод 1937 оны хэлмэдүүлэлт болохоос 12 жилийн өмнө бол одоо энэ Богдханы ордыг бол улсын өмч болгоод улсын анхны музей болгож одоо дэгэлсэн учраас тэр 37 оны хэлмэдүүлэлт бол туйлын баг хүртсэн юм сүм байгаа. Ингээд дараа нь бол 1937 онд бол хэлмэдүүлэлт болоод хүрээнд байсан 30 аймгийг одоо нураагаад эвдэл сүйдгээд бурхан тахлын гаргаж хаяад шатааж сүнөх хийнийд бол одоо манай актив цэнгийн дамжиргоо бол тэр дотроос бол алдарт 21-ийн дарих болоод мөн одоо хүрээний 30 аймагт хадгалсан ховор нандин шүтэнүүдийг бол маршлын одоо улаан шугамтай бичгээр одоо энэ музейд бол бүхэн сарын турш морин тэргээр зөөж одоо хадгалж авч үлдсэн. Ингэснээр бол одоо манай Монголын хүрээний урлаг, Монголын одоо 8 богдын турш одоо эдэлж хэрэгжилж ирсэн, хадгалж авч үлдсэн энэ олон эд үлгийн зүс өнөөдөр бидэнд бол үзмөр болон үлдсэн ийм түүхтэй. Тийм болохоор бол бид нар бол энэ онцгой анхаарал тавихаас харахгүй. Яагаад гэхээр энэ чинь бол Монголын төрийн түүх. Тэр чигээрээ энэ музейд хадгалагдаж байгаа хэрэг. Ер нь бол уран барилгын хийцийн хувьд, уран барилгын дүрслэлийн хувьд нэлээд сонирхолтой л доо. Ялангуяа энэ одоо цаг үед 1900 оны ихэр бол Монгол хэлэнд бол энэ тансан ламын баруун ихэд зэрсэн тэмдэглэлүүдийн зохиол бол анх арчуулагдаад ингээд бол маш их уншигддаг байсан. А тэр үлгэрээс сэдвчилсэн одоо зургуудаар бол их их зураг чимэглэл хийсэн. За энэ зураг чимэглэл хийсэн одоо энэ гар зургийн дэвтэр бол одоо өнөөдөр үндсэндээ үндсийн номын санд хадгалагддаг. Тэгэхээр бол ерөнхийдөө энэ бид нар энэ Богдханы ордон музейг өнөөдөр ингээд хараад эзгүй анхаа зөвхөн музей үзэглэн маягтай юм шиг харж байгаа бол чиг үнэндээ бол одоо Монголын үндэсний номын сан бол одоо богдын номын зургууд төр бий болсон байх ч гэдэг. Үндэсний номын санд хадгалагдаж байгаа олон зураг зурагтай номууд, уран зохиолын болоод түүхийн шашны холбогдолтой олон ховор нандин гар бичмүүд түүх Монголын түүхтэй төдөгөө богдхны түүхтэй холбоотой байна. За мөн дээрээс нь одоо үндэсний түүхийн төв архивт байгаа баримтууд эндээс бол үндсэндээ Монголын одоо бүх музей салбарлаж гарсан юм газар юм л да. Нүдэн тарагдахгүй далдын гай бартаас сүмийг хамгаал бэлэгдэлтэй төвд хилээр хаалттай хаалга гэсэн утгыг илэрхийлдэг. Ханан дээр луу болон сүмбэр уул түүнийг тороод далайд үрслэгдсэн байдаг бөгөөд муу ёрын сүнснүүд энэ далайд унаж живж үхэхийг илэрхийлсэн утгатай. Mm-hmm.
Монголд бол энэ ямпай алхтай гурван сүм байгаа. Нэг нь бол энэ амар өсгөнд хийд. За амар өсгөнд хийд бол одоо өндөр гэгэний шарилыг бол анх хадгалсан. За өндөр амар өсгөнд хийдийг барих болсон шалтгаан бол өндөр гэгэнийг тал усны дараа түүний одоо гүдэн шарилыг бол амар өсгөнд хийд барьсан. Энэ амар өсгөнд хийдийг барьсан газрын одоо хуваар нь бол ямар учиртай юм бэ гэхээр 1680-аас 91 он хүртэл 11 жил бол одоо энэ хас хоёрдын хямралын суудлаа Монголын газар нутгийг эзэг болсон байсан. Үндсэндээ бол байгаль нуурын баруун бий бол төшөө тан мэдлэг байгаль нуурын зүүн бий нь бол Цицааны мэдлэг ингээд байсан байтал үндсэндээ одоо халахад энэ төрийн хямрал бий болгоод ингээд зогцсны дараа бол энэ Хяхтид бол Трицсовскийн сүм гэж барьснаар бол Орос Хятад хоёр бол Манчжун улс хоёр бол хилэх болсон юм л. Ингээд бол Манжин хаадын гол зорилго бол Хяхтаас урагшаа дахиад одоо Христийн үнэн алдартны шашны сүм барьчвал хил газар нутгаа алдчих учраас тэр нь тулгаж бол одоо энэ амар өсгөнд хийдэг барьсан байдаг. Тийм учраас амар өсгөнд хийд бол маш их хэмжээний хөрөнгө оруулалт хийж маш одоо сайхан уран барилга юм бол маш сайхан юм юу барьлаа шүү дээ. Ингээд бол тэр одоо үндсэндээ Манжичин улсын хойд хилийн одоо зааг болгож энэ амар өсгөнд хийдэг барьсан байна. За ингээд дараа нь бол Чойжин ламын музей бол одоо Ямпайтай. Чойжин ламын сүм бол мэдээж энэ бол Монголын одоо сахиус оршдог энэ ариун дагшин сүм хийд учраас бол энэний урд бол Ямпай хаалга хийсэн байдаг. Мэдээж манай Богдхааны хааны урдны одоо урддах Ямпай хаалга бол 1912 онд буюу 1911 онд Богдхаант Монгол улсыг одоо тусгаар тогтнол зарласны дараа жил барьсан. За энэ Ямпай хаалган дээр бол одоо хааны бэлэг тэмдэг үе хааны сүр хүчийг илтгэсэн 5 өмстэй л төрсөн байт юм л. Энийг бол ерөөсө 100 жилийн өмнө бол хүн хараад энэ бол ерөөсө хааны орд юм байна гэдгийг мэддэг. Энэ одоо гол хааны ордон болгож өөрчилсөн одоо гол байгууламж нь бол энэ Ямпай алга байхгүй. За тэгээд энэ ер нь одоо цам гарах юм уу юм уу ер нь гортик горлом татгах нэг юм байна л да. Одоо жишээ нь ариун дагшин газрыг юм уу ямар нэгэн газар орон газар дээр юм барина гэдэг чинь болохоор бид нар бол энэ насанд одоо бүтээн байгуулалт хийж гэнэ гэж бодож байгаа боловч энэ бол одоо энэ нас урд нас хойд настай холбоотой юм байна. Наймдугаар бүгд Жавсан Дамбайг төр шашны хэргийг хослон баригч хаан болсон зөргөлж 1912-оос 1919 онд баржээ. Зоригт цолтой бааж өвтрэгүүтэй санжид Дэжан нарын шилдэг уран барилгачд уг хаалгын зураг төслийг зохион гаргажээ. Нэг хадаасгүйгээр 108 төрлийн онц сүлжээг ашиглах сонин сайхан зохиомж сэтгэн бодож барьсан байна. Анх уулын тасцогчлсон ууланд бурхан багшийн шав гунгаав гэдэгт бол бурхан багш анх одоо бурханы шашны ламдрын одоо барих орон сууц барих одоо энэ хийдэг орон хийдийн энэ гортгийг авах татуулсан байдаг юм л. Тэгээд татаж явж байгаа үед инээсэн байдаг байхгүй. Гунгаав үнэ гэд. Тэгээд бурхан багш асуудаг юм. Яагаад чи инээх болов гэхлээр. Намайг одоо энд ингээд таны шавнырын одоо суух орон хийдийн одоо газрын гортгийг татчих хад яг дээд тэнгэрт одоо ингчингийн оронд одоо яг бидний энэ дараа төрөлдөө очих энэ орон хийдийн шанг яг татж байна гэж хэлдэг. Тэгэхээр хэрвээ энэ газар дэлхийд дээр сайн сайхан сүм хийд, дуган сайхан зүйл бүтээх юм бол хойд насандаа заавал тэрэндээ одоо өөрөө амьдэрдэг. А муу муухай зүйл шуран гинтэнд барих юм бол хойд насандаа мөн одоо тэр доор ертөнцтэй тандал одоо бас яг тэр орон байшинд амьдрах юм байгаа юм л да. Тэгээд бол тэгж үздэг гэсэн учраас бол энэ хийд орныг барих адаглаад ер нь эсэр санжааж амц гэж нэг хүний бендер гар буюу нэг зурхан одоо гол нь байна. Тэрэнд бол энэ альва байшин барилгын сүудэрт бол сүм дугныг барьж болохгүй. Альва одоо сүм суурганы сүудэрт бол орон хийд бурхны одоо тийм тахил тавийн орон барьж болохгүй гэсэн юм юутай байдгийн л да. Гэтэл бид нар бол үндсэндээ 100 жилийн өмнө баригдчихсан байшин шүү дээ. За тэгээд энэ дөр гортик горлом татхын урд бол яадаг вэ гэхээр энэ цагаан шохоогоо зурдаг байхгүй юу. За тэгээд тэнд бол одоо муу юмнаас хамгаалдаг одоо нэг юм гортик горлом татчих шүү дээ. Тэгээд энийг бол хэрэм хашааг барихтаа бол анх эхлээд бол энэ
ялангуяа энэ чойжингийн одоо хэрэн байна, богдхааны энэ зуны ордын хэрэн дээр бол сайн муу юмнаас одоо хамгаалахын тулд муу зүйлсийн одоо хордос хамгаалахын тулд бол сүутэй хойлоод энэ таринт шингээс усаар одоо энэ тоосгоо зур хурсаа анх ингэж хөвлөдөг байж л дээ. Ер нь бол энэ цагаан будааны шүүсээр л одоо шар шавартай хойлж дилдэж л энэ түүхий шавар гэж чиг бэлдээд хөх тоосхын бол шатааж болгоод гадна талаас нь өнгөлөөд ингэж барьдаг байсан юм байл л дээ. Одоо өнөөдөр бол бүгд найм захирал дард улсад байгаа хан томоохон хан хэрмүүд, цагаан хэрм, манай энэ хэрмүүдийг хэсэн бүгдийг нь бол тэр цагаан будааны шүүсээр дэвтэж одоо цагаан будааг бусласны дараа нэг юм жунгаарлсан цавуурлаг шингэн үүсдэг шүү дээ. Одоо тэрүүгээр л барьдаг юм байл л. Нэвтрүүлэг үгээр өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй.